Гар хөл амны өвчний халдвар өнгөрсөн оны үеэс 5 дахин өссөн байна. Сайн байцгаана үзэгчдээ мэдээ эхэлж байна. Студид хөтлөгч Цэрэн Лам ажиллаж байна. Анхаарлаа хандуулна. Олон жил ажиллаж төлсөн татварын хэмжээгээр нь тэтгэврийг тогтоодог болно. Хүмүүс зээлээс зээлийн хооронд аппликейшнуудын зээлийн хооронд амьдарч байна. Оюу толгойн гэрээг цуцлахыг уриалсан тайван жагсаал болж хүмүүсээс гарын үсэг цуглууллаа. Манай улсын гадаад валютын нөөц түүхэн дээд түвшинд хүрлээ. Улаанбуудаа импорт 35.7 дахин өсжээ. Монгол Оросын нөхөрлөлийн 105 жилийн ой. Өнөөдрийн байдлаар үйлчилж байгаа тэтгэврийн тогтолцоо бол алдаатай тогтолцоо. Тиймээс энэ тогтолцоог шинжилэхийн тулд тэтгэврийн шудраа тогтолцооны шинжилгээ хийхээр болж төслийг улсын хуралд өргөн барихаар болсон тухай ерөнхий сайд учрал мэдээллээ. Засгийн газрын өнөөдрийн хуралдаанаар нийгмийн даатгалын багц хуулийн нэмэлт өөрчлөлтийг хэлэлцээд улсын хуралд өргөн барихаар болжээ. Жил болгон инфляцтай уялдуулан тэтгэврийг нэмэгдүүлдэгч тогтолцооны хувьд өөрчлөлт хийхгүй бол тэтгэврийн насныханд ашиггүй байна. Өнөөдөр 10 хүний 6 бага буюу нийт ахмадуудын 57% нь 769 мянган төгрөгийн тэтгэвртэй байна. Гэтэл эдгээр хүмүүсийн ажилласан жил өндөр, бага төлс нь илүү төлс нь бага тэтгэвэр авна гэсэн зарчмаар тэтгэврийг тогтоодог байсан ахмадуудыг ажил хийх хүсэлгүй болгосон. Тиймээс олон жил ажиллаж татвар их төлсөн хүн өндөр тэтгэвэр авдаг тогтолцоо руу шилжинэ. Тэтгэвэр бол халамж биш гэлээ. Тэтгэврийн шинжил бол бүхэлдээ хамрагдалтын хүрээгээ нэмэгдүүлэх зорилготой буюу энэ дотор бол баталгаа тэтгэврийг бий болгох, параметрийн өөрчлөлт буюу тэтгэврийн нас, тэтгэвэр бод хувь хэмжээ өөрчлөх, гуравт бол тэтгэврийн тогтолцооны өөрчлөлт буюу даатгуулагчийн сонголтонд үндэслэн хагас хөрөмтөл рүү шилжих гэсэн ийм гурван зорилгыг бол тэтгэврийн шинжилтээр агуулж байна. За мөн нийгмийн даатгалын шинжилгээг дараах хүрэн бүлэгтэр хамруулж авч үзэж байгаа гэдгээр онцлогтой. Шинжиллийн хүрээнд тэтгэврт гарсан 504 мянган иргэний тэтгэвэр 100-аас 300 мянган төгрөгөөр нэмэгдэнэ. Мөн тэтгэврт гаралгүй ажилласан бол цалингаас бодох тэтгэврийн шимтгэл нэмэгдэнэ. 25-аас дээш жил шимтгэл төлсөн жил тутамд олгодог цалингийн нэмэгдэл байдаг. 25 жилээс илүү ажилчвал тэтгэвэр бодохдоо 1.5% нэмэгдлийг өгдөг байсныг бид нар 2% болгож дээшлүүлж байна. За мөн 35 жил ажилласан бол цалингийнхаа 67%-аар нь бодогддог байсныг нь 72.5%-аар нь тэтгэвэр тогтоологддог болж байгаа. Ингэснээр ахмад насныг ажилуулах илүү хөшүүрэг болох боломжтой. Нэгсэндээ одоо 35 жил ажиллавал миний цалингийн 72.5%-аар тогтох учраас би илүү олон жил ажиллаж тэтгэврт гарсан надад ашигтай гэдэг энэ сэтлийг өгчөө. Тэгэхгүй болохоор 20 жил ч байна уу, 25 жил ч байна уу, 30 жил ч байна уу тэтгэвэр нь адилхан тогтоогдож байгаа юм чи хэн олон жил шимтгэл төлөхийг бодох юм. Мөн тэтгэврийн хагас хөрөмтлийн системд шилжинэ. Ингэснээр тэтгэврийн санаа нь аж ахуйн нэгжүүдэд хөрөнгө оруулалт болж түүнээсээ олох мөнгийг сар болгон ахмадуудад хуваарлах юм. Харин энэхүү хуримтлалыг хаана яаж хөрөнгө оруулахаа ахмадууд шийдэх юм байна. Мөн иргэд хувийн нэмэлт тэтгэврийн санд цалингаасаа хийж тэтгэврт гарахтаа бодуулж авна. Ингэж олон давхаргаатай тэтгэврийн тогтолцоог баталснаар тэтгэврийн хувь хэмжээ нэмэгдэхийн зэрэгцээ эрүүлжиж хүмүүс ажилласан хэмжээгээр тэтгэвэр авдаг болно гэж засгийн газраас мэдээллээ. Засгийн газраас жил тутамд хүмүүсийн цалин тэтгэврийг нэмэгдүүлдэг, гэвч нэмэгдсэн цалин тэтгэвэр бодит байдалд нь дэмжлэг болж чаддаг хэсэг нь эргэлзээтэй байдаг. Манай сэтгүүлч хүмүүсийн санал сэтгэлдлийг сонссон байна. Улсын хэмжээнд хамгийн сүүлд 2025 онд төрийн албан агчдын цалин инфляцтай уялдуулан нийт 6% нэмжээ. Ингэснээр цалингийн доод хэмжээ 1,166 мянган төгрөг болсон байна. Үндэсний статистикийн хорооны мэдээлэлээр дундаж цалин энэ оны байдлаар 2.8 сая төгрөг хүртэл өссөн байна. Таны энэ цалин чинь амьдрал чинь хүрэлцэж байна уу та? Хүрэлцэхгүй. Одоо ер нь бол зээлээс зээлийн хооронд аппликейшнуудын зээлийн хооронд л амьдарч байна тий. Тэгэл өглөө ихт гар зогсоол тэгэл орой 8 хүртэл зогсож ижил гэж явах юм шүү дээ. Тий. Та өөрөө яг юу хийдэг нэ? Би одоо нэг жижиглэнгийн юм зарж байгаа жимс юмс. Тийм л юм зарч. Яг дангаараа бол хөрөлцөхгүй шүү дээ. Хэцүү тий. Ерөнхийдөө одоо цалин байлан бас нэмж явах хэрэгтэй. Энэ одоо барилгын салбарын цалин нэмэх хэрэгтэй. Цагийн $10 болох хэрэгтэй.
цагийн $10 болох хэрэгтэй. Тэгэхээр сая 500 болох хэрэгтэй. Тэтгэр тэтгэмжийн доод хэмжээг сая 500 яаралтай болох хэрэгтэй. Хүмүүсийн гар дээр авч буй цалин амьдралд нь хангалттай хүрдгүүгээс гадна өдөр тутмын амжиргааны зардал маш их мөнгө зарцуулдаг гэдгийг хэлж байна. Тэгвэл тэд юу худалдаж авахыг мөрөөддөг вэ? Худалдан авч чаддаг зүйл би эсхийг тодрууллаа. Ер нь бол бидний тэтгэвэр бол хүнд хөрөлцдөггүй шүү дээ. Амьдралд бол хөрөлцөхгүй. За яах вэ? Хэдэн хүүхэд минь байна тэгээд болтгол юм. Тэг хүүхдүүдийн цалин мөнгөний тэрийгээ. Тэрээс тэтгэврээр амьдрна гэж хэцүү. Хэрвээ танд их мөнгө байсан бол та тэрнийхээ юунд зарцуулах байсан бэ? Уран бүтээлийн мэдээж би урдгийн хүн учраас тий мэрэгчлэрээ уран бүтээл хийх сонирхолтой. Илүү мөнгө байсан тий. Та ер нь юуг худалдаж авахыг мөрөөдөх ч гэсэн худалдаж авч чадахгүй байгаа. Баярлалаа да. Баярл их л үнэтэй байна л та бүр арай л хэцүү болчих. Хүмүүс өөрийн гэсэн автомашинтаа болж сайхан байр худалдаж авахыг хүсдэг. Харин баян хүн гэж тооцохдохын тулд ойролцоогоор 10 сая $10 байх ёстой гэж үзэж байна. Хүмүүсийн хэлснээс харахад нэмсэн гих тодтолтой цалин тэтгэвэр халамжууд зөвхөн цаасан дээр нэмэгдсэн дүнгээр бичигдэх нь харагдана. Тиймээс цалингаас цалингийн хооронд өр зээл тавьж амжиргаагаа залгуулдаг болох нь харагдана. Чанчуудорж Баттарч, Евгений Павлов, профессор Малма, Ice Global. Rio Tinto компани оюу толгоогоос нийт $21 тэрбум бүтээгдэхүүнийг 13 жилийн хугацаанд экспортлсон. За гэтэл манай улс өөртөө хിവэрэ байгаа нь Rio Tinto-тэй хийсэн гэрээ буруу байгааг харуулж байна. Мөн 34% ногдол ашиг аваагүй байгаа зэргийг хөндсөн 50 жагсаал Сүхбаатарын талбайд болж хүмүүсийн гарын өсөө цуглуулан засгийн газар улсын хурал Монгол улсын ерөнхийлөгчд өргөх бичиг барьлаа. Уулын мэжүүлэх эрдэнэ төлөвлөр 21% ашигт малтмлын нөөц ашигласны татвар төлдөг. Гэтэл манай хамгийн том баяжийг олборлож байгаа Rio Tinto 5% л төлдөг байна. Мөн Rio Tintoтой холбоотой олон асуудал байгаа. Монголын баялаг монголчуудад ногдох ёстой гэж зохисогчид үзэж байна. Эх орныхон төлөө ерөөсөө л энд дэвшт өдөрт 15 тэрбумыг зээлийн хүндэл төлмөөргүй байна. Ямар ч байсан гарын үсгээ зураад л үзье юу монголчуудтайгаа нэгдий гэж бодож байна. Жинзээ үеийнхэн энэ чинь бидний ирээдүйн өв хөрөнгө маань энэ дотор байгаа. Энэ оюу толгой ч байгаа шүү дээ. Тэгэхээр бид нэр ингэж агсах нь зөв гэж бодож байгаа. Монголын ард түмэнд маш их хохирол өвчрүүлсэн гэрээ. Тийм учраас Монголын ард түмэн баялагаа алдмааргүй дараагийн ордуудаас гэсэн алдмааргүй байна. Жагсаалыг зохион байгуулагчдын зүгээс гэрээг шинчлэх, Монгол улс ашиг хэмээ хүртэх хүртэл оюу толгойн олборлолтыг түр зогсоох хэрэгтэй гэж үзэж байна. Rio Tinto компани хүртээд 34% ногдол ашиг авъя гэхэд та бүхний зээлийн хүнд төлсөн шүү дээ гэдэг үгийг хэлээд өнөөдөр нэг төрлийн ногдол ашиг авахгүй байгаа. За ийм учраас өнөөдөр бид нар зогсоох хүртэл арга хэмжээ энэ шаардлагыг биелүүлэхгүй бол одоо бид нар дараагийн арга хэмжээнүүдийг авах болно гэдгээ улсын их хурл засгийн газар ерөнхийлөгчд хүргүүлж байна. Хэрэв шаардлага хүлээн авахгүй бол улсын их хурл засгийн газар ерөнхийлөгчийг огцох хүртэл тэмцэлтэй үргэлжлүүлнэ гэж жигсэгчд ярьж байна. Одоо харин зарим үйл явдлын мэдээллийг цөөн үгээр хүргэе. Сүүлийн 3 жилийн хугацаанд нийт 9500 орчим ахуйн хүрээний гал төмөр бүртгэгджээ. Үүний 13.3% нь буюу 1265 нь орон сууцны барилга байгууламжид гарсан байна. Гал төмрийн их үүсвэр нь хогийн сувг цэгийг шатснаас болон тагт дээр эд зүйлс шатах, цахилгааны аюулгүй байдлыг хангаагүй зэргээс үүдэлтэй байна. Судалгаагаар Богдхан уулын Дархан цаст газрын Залаат, Хүрхрээ, Хүрэл тоогоот, Бомбот зэрэг газарт ойн хүнэлт шавж Сибирийн Хүр Ирвэхийн хүрэмцрийн дархалт уламжлан үүссэн тогтогджээ. Тиймээс Залаатын ам болон Хүрэл тоогоотын хэсгийн нийт 2000 га талбайд авиамикробиологийн аргаар ойн хүнэлт шавжийн тархалтыг бууруулах зорилгоор хор засаж эхэлжээ. Тиймээс ойрын 10-аас 14 хоногт ой модонд зорчихгүй байхыг зөвлөлөө. Ипотекийн зээл хүссэн 47,000 гаруй хүсэлт хүлээгдэж байна. Үүнд 6 гаруй их нийт төгрөгийн санхүүжилт хэрэгтэй болно. Тиймээс хүртээмжийг нэмэгдүүлэхийн зэрэгцээ урт хугацааны зээлийн их үүсвэрийг нэмэх, мөн зээл олох бодлогыг шин түвшинд гаргах шаардлагатай гэж салбар яам үзэж байна. Энэ чиглэлд орон сууцчлалтын банк асуудлыг шийдэхэд гарц болно гэж харж байна.
Нийслэлийн 9 дүүргийн нутаг дэвсгэрт эзэмшиж байгаа газрыг өмчлүүлэх ажлыг эрчимжүүлэх аян эхэллээ. Үүнтэй холбоотой дүүргүүдэд газар өмчлөлттэй холбоотой мэдээлэл зөвлөгөө өгөгцийг 9-өөс 16 цагийн хооронд ажиллаж эхэлжээ. Тухайлбал хан үйлд органик болон 52-ын захад, Жингэлтэд ялалтын талбай, Хүчит Чонгор захад, Баянзүрхэд Нарантуул, Дөнжин гаравт тус ажиллаж байна. Аян энэ сарын 19-ны өдрийг тусдал үргэлжилнэ. 7-р сар дулаан байх төлөвтэй байна. Тиймээс эх сараас богино өмд шорт өмсөх, хувцас нэмэгдэх боломж бүрдэн гэж Улс цагуур орчны шинжилгээний газраас мэдээллээ. Гэхдээ 7-8 дугаар сард 10 хэмийн зөрүүтэй хит халалт үүсэж хуур ашилт ихсэн. Тиймээс ойхирын төмрөөс урьдчилан сэргийлэх, нарнаас хамгааж хувцас тохируулж өмсөх хэрэгтэй гэлээ. Буратад агуйх орны дайны ялалтын 81 жилийн эд зориулсан олон улсын дугуйн цуврал аялал эхэллээ. Кяхт хотоос эхэлсэн уг аялалд Сэлэнг аймаг дугуйтай Сэлэнг клуб, Велокяхта нийгэмлэгийн төлөөлөгчид оролцжээ. Буратын спортын сайд Иван Козиревийн тэмдэглэснээр дугуйн аялал нь найрамдалт харилцааг бэхжүүлж, хоёр улсын спортын хамтын ажиллагааг улам хөгжүүлэх юм. Алтан гүр хэмээн нэрлэж байгаа аяллаа дараагийн шат нь 7-р сард Монгол улсад болно. Айст клубын цөөн хорвын мэдээ байлаа. Ажлын амжилт хүсье. Манай улсын гадаад валютын нөөц түүхэн дээд түвшинд хүрлээ. Түүнчлэн гадаад валютын төгрөгтэй харьцах ханш суларсан байна. Монгол банкны мэдээлэлээр манай улсын гадаад валютын нөөц өнгөрсөн 5 дугаар сарын эцсийн гүйцэтгэлээр 7 тэрбум 733.5 сая Америк долларт хүрчээ. Үүнийг оны ихтэй харьцуулбал 727.8 сая Америк доллараар буюу 10.4%-аар, өмнөх сараас 406 сая Америк доллараар буюу 5.5%-аар өссөн үзүүлэлт болж байна. Энэхүү гадаад валютын нөөц түүхэн дээд түвшинд хүрээд байна. Харин ханшийн хувьд харьцангуй суларсаар байна. Тодорхойлбол Монгол банкнаас зарласан төгрөгийн Америк доллартай харьцах сарын дундаж ханш өнгөрсөн 4-р сард 3573.52 төгрөг болж өнгөрсөн оны мөн үеийнхээс 31.92, өмнөх сарынхаас 690 төгрөгөөр суларчээ. Мөн евротой харьцах сарын дундаж ханш өнгөрсөн 4-р сард 4166.81 төгрөг болж өнгөрсөн оны мөн үеийнхээс 198.5, өмнөх сарынхаас 53.80 төгрөгөөр суларсныг үндэсний статистикийн хороо мэдээлв. Түүнчлэн төгрөгийн рубльтэй харьцах сарын дундаж ханшч дээрх сард 46.60 төгрөг болж өнгөрсөн оны мөн үеийнхээс 406, өмнөх сарынхаас 228 төгрөгөөр, юантай харьцах ханш 522.51 төгрөг болж өнгөрсөн оны мөн үеийнхээс 37.42, өмнөх сарынхаас 519 төгрөгөөр тус суларсан байна. Автомашин болон өндөгний импорт буурчээ. Харин Улаанбуудаа дахиад гахааны мах, өөхний импорт өссөн байна. Манай улс өнгөрсөн 5 дугаар сард 4.9 тэрбум Америк долларын бараа үйлчилгээ импортоор авчээ. Нийт импортын хамгийн их хувийг буюу 24%-ийг нефтийн бүтээгдэхүүн эзэлж байна. Тодорхойлбол өнгөрсөн 5 дугаар сард 1.2 тэрбум Америк долларын үнийн дүн бүхий нефтийн бүтээгдэхүүн импортлжээ. Үүний дараагаар нийт импортын 8%-ийг суудлын автомашин эзэлж байна. Өнгөрсөн 5 дугаар сард 32,588 машин импортлжээ. Үүнийг өнгөрсөн жилийн мөн үетэй харьцуулбал 42%-аар буураад байна. Гол нэрийн импортын барааны тоо хэмжээнээс дөрөвдвөл өнгөрсөн 5 дугаар сард 42 сая ширхэг өндөг импортлжээ. Үүнийг өмнөх оны мөн үетэй харьцуулбал 28%-аар буураад байгаамаа. Харин 91 мянган тонн улаан буудай импортлсон нь өнгөрсөн жилийн мөн үеэс 36 дахин өссөн дүн болжээ. Дахиад гахааны мах, өөхний импорт өссөн хэвээр байгаа бөгөөд өмнөх жилийн мөн үеэс 28%-аар өсжээ. Мөн хүнсний ногоо, жимс, самар, элсэн чихрийн импорт өсжээ. Харин цагаан буудаа, гурил, ургамлын тосны импорт буурчээ. Улаанбаатар хотод Монгол улсын ерөнхий консулын газарт Монгол Оросын хооронд дипломат харилцаа тогтоосны 105 жил, мөн ерөнхий консулын газар байгуулагдсны 35 жилийн зориулсан ёслолын арга хэмжээ боллоо. Хоёр орны найрсаг хөршийн харилцааны талаар дараагийн сурвалжлагаараа мэдээлэл хүргье. Монгол Оросын нөхөрлөл цаг хугацааны шалгуурыг давж бат бөх түншлэл болон хөгжижээ. Өнөөдөр хоёр улс дипломат харилцаа тогтоосны 105 жилийн ойг тэмдэглэж байгаа бол Улаан үдтэх Монгол улсын ерөнхий консулын газар байгуулагдсны 35 жилийн ой тохиож байна.
Монгол улсын ерөнхий консул бүгд найрамдах Бурайд улсын удирдлага засгийн газарт Монгол Оросын уламжлалт найрсаг харилцааг хөгжүүлэх үйлсэд тууштай дэмжлэг үзүүлж үр бүтээлтэй хамтран ажиллаж ирсэнд талархал илэрхийллээ. Мөнхийн хөршүүд болсон манай хоёр ард түмэн олон үеийн турш харилцан итгэлцэл, хүндлэл, нөхөрлөлийн гүрээр холбогдсоор ирсэн билээ. Бурайд Монголын хоорондох худалдаа, эдийн засгийн харилцаа, спорт, соёл боловсролын хамтын ажиллагаа идэвхтэй хөгжиж байна. Түүнчлэн төрийн байгууллагууд, бизнесийн салбар, шинжлэх ухааны хүрээнийхний хоорондын харилцаа улам өргөжөж байгаа юм. Манай хоёр улсын найрсаг харилцаа цаашид зүүн хойд Азийн тогтвортой байдалд аюулгүй байдлын эрх ашигт нийцсэн улам бэхжинэ гэдэгт итгэлтэй байна. Парламент хоорондын болон иргэдийн дипломат харилцаа мөн Улаанбаатар хотын Монголын хотуудтай тогтоосон ах トゥ хотын өргөн хүрээтэй хамтын ажиллагаа хоёр орны харилцааг улам баяжуулж байна. Симбиоз знаменательный. Энэ жил Улаанбаатар хот байгуулагдсны 360 жилийн ой тохиож байна. Энэ бол манай Монгол Оросын нөхрөлийн нэгэн адил онцгой утга учиртай давхцал юм. Бид олон ах トゥ хоттой. Бид тэдэн дээр очиж тэд манайд ирдэг. Харилцан туршлага судалдаг. Манай хүүхдүүд Монголд суралцж, Монголын хүүхдүүд манайд суралцж байна. Энэ нөхөрлөл жилээс жилд улам батчин бэхжиж байна. Становится крепче. Энэхүү үйл ажиллагааны үеэр төрийн дээд шагнал гардуулах ёслол болов. Монгол улсын төрийн дээд шагнал болох Алтан газар содонгоор Бурайдын тэргүүний болон засгийн газрын тамгын газрын орлогч даргыг шагналлаа. На протяжении 2 лет в Монголии вещает российско-монгольский телеканал Ice Global. Сүүлийн 2 жилийн хугацаанд Монгол улсад Орос Монголын хамтарсан Ice Global телевиз үйл ажиллагаагаа явуулж байна. Энэхүү сувг нь Бурайдын тэргүүний шийдвэрээр UBS телевиз болон Ноён Болгочовын хамтын ажиллагааны үр дүнд байгуулагдсан юм. Төсөл маань Орос Монголын хооронд Бурайд болон ахын дүүс монголчуудын хоорондын харилцааг холбосон гурвалсан. Нашим братским дружеским народом монголами. Монгол улсын дээд шагнал Алтан газар содонгоор мөн TV.com болон Ice Global телевизүүдийн удирдлагыг шагнасан юм. Хотелось бы выразить благодарность руководству Монголии за эту высокую. Монголчуудаа энэхүү өндөр шагналыг хүртээсэн чин сэтгэлийн талархал илэрхийлье. Энэ бол зөвхөн миний хөдөлмөрийн үнэлгээ биш. Харин TV.com болон Орос Монголын хамтарсан Ice Global сувгийн нийт хамт олонны хөдөлмөрийн үнэлгээ юм а. Ахан дүүс ард түмнүүдийн нөхөрлөлийг бэхжүүлэх үйл хэрэгт оролцож байгаа нэг төрийн эрэг гэж үздэг. Өнөөдрийн шагнал цаашид энэ харилцааг улам хөгжүүлэхийн төлөө илүү их хүчин чармайлт гаргах үүрэг хариуцлага болж байна. Түүхэн ойн хүрээнд Монгол Оросын харилцааг хөгжүүлэхэд үнэтэй хувь нэмэр оруулсан хүмүүст Монгол улсын төрийн дээд шагналуудыг гардууллаа. Шагнуулсан хүмүүсийн дунд Бурайдын парламентын дэд дарга Татьяна Мантатова багтсан бөгөөд тэрээр Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар найрамдал медаль хүртэлээ. Мария Латышева, Доржи Чойдопов, Ice Global. Тэрхүү үзэгчдээ та бүхэнд лав гарагийн мэдээний хөтөлбөр хүргэлээ. Анхаарал хандуулан хамт байсан баярлалаа. Баяртай.